Өдөр бүр эрүүл амттан. Амтлаг тараг. Ганцхан ч хүрч үзээгүй цэцэг юм уу? Тэрийг би чинь ингэж бодохоор. Диди Караокег 815 дугаар сугаар хүлээн авч үзэн гэр бүл найз нөхөдтэйгөө хөгжилтэй мөчүүдийг өнгөрүүлээрэй. Сайн байцгаана уу, эрхэм үзэгчдээ. ТV телевиз M караокены хамтын бүтээл Funny Karaoke нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Монголын хамгийн хөгжилтэй караокены өрөөнөөс Funny Karaoke-ны маань 2 дугаар ээлжийн 2 дугаар улирлын дугааруу та бүхэнд хүрсээр байгаа билээ. Манай караокены өрөөнд хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочдтой танилцуулъя. Өнөөдрийн дугаарын зочид бол манай Улсын драмын Эрдмийн театрын жүжигчид, уран бүтээлчид маань хүрэлцэн ирсэн байна. За, Улсын драмын Эрдмийн театрын жүжигчин, Монголын шинэ цаг үеийн Жулета, Монголын топ 5 хөөрхөн охины нэг Анхцул маань хүрэлцэн ирсэн байна. За, баярлалаа. За, мөн адил Улсын драмын Эрдмийн театрын жүжигчин, алдарт одоо Монголын караокены топ 50 дууны сонголтын эздэх болох одоо бид бүхний эм орлын ноён оргилын дууны эзэд Акапелла хамтлагийн дуучин, жүжигчин, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Мөнхбат ах маань хүрэлцэн ирсэн байна. За, мөн Улсын драмын Эрдмийн театрын жүжигчин, миний соёсын нэг ангийн, нэг үеийн одоо найз маань, одоо Монголын хамгийн хөөрхөн охин, Монголын хамгийн чадварлаг эмэгтэй жүжигчин, одоо нэг үеийнхээ найз юм. Улсын драмын Эрдмийн театрын жүжигчин, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Золзаяа маань хүрэлцэн ирсэн байна. За, мөн Улсын драмын Эрдмийн театрын залуу жүжигчин Мөнх-Учрал маань хүрэлцэн ирсэн байна. За, сайн уу манайхаан, хамгийн хөгжилтэй караокены өрөөнд хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Сайн байна уу? Ёстой хөгжилтэй байна. Бас телевизийн хамгийн өндөр хөтлөгчтэй караокед хүрэлцэн ирлээ. Замбраагүй өндөр хөтлөгч нар. Зураглаач нарт аягүй их ажил уддаг хөтлөгч. За, сонин сайхан юу байна манайх нар? За, ойрд зөндөө олон сонинтой ингээл яг намар цаг эхлэнгүүт угаасаа 9 сараас ахуулаад театрын ажил бужигнадаг. Одоо яг тэгэл бужигнаараа бужигнаал бас мундаг том залуучуудад зориулсан бүтээл, залуучуудад зориулсан гоё уран бүтээл. Яг үзэгчдэд өргөн барих гал бид нар бэлдээл шинэ жүжиг яваад. Шинэ жүжиг. За. За, манайхан бол одоо за маш завгүй ажилладаг. За, завгүй ажиллаж байгаа дундаар бас нэг завсар за амралтын өдөр гарна, тийм ээ. Тэр үеэрээ ер нь хамт олноороо хэр караокеддаг. Анхцуулаа битгий караокеддаг гэж худлаа хэлээрэй. Бид хэд чинь одоо нэг тэмдэглэлт баяр маяр болохоор за нөгөө караоке руугаа явъя гэл явнаа дуртай. Яг гоё дуу дуулаад хүний нэг юм гоё энерги ингээ гоё болчдөг штэ. Яг нэг юм ингээ гадагшлаад байгаа юм шиг санагдаад. Одоо ах бол өдөртөн зохион байгуулаад чи тэрийг би чи тэрийг чи тэдний хоёрдугаар бадгийн тэрийг гээл явна зү. Тийм, одоо бид хэдийн бас тавих гэж байгаа ажиллаж байгаа жүжиг бас хөгжимт жүжиг гэж байгаа. Залуучуудад зориулсан. Тэгээд манай Доко ах маань бид нарт туслаад дуутай, бүжигтэй аятайхан жүжиг болох гээд байгаа шүү, тий. Гоё юм хийчих гээд хичээгээл ажиллаа л байна. За, нэвтрүүлгийнхээ дүрмийг танилцуулъя. Манайхан бүгдээр нэг дуу сонгож авна. Караокенаас нэг дуу сонгогдоно. За, тэрхүү дууг эхний шат болвол яг мөр мөрөөр нь дуулна. Одоо хамгийн эхний мөр, хоёр дугаар мөр. За, тэгээд алдах юм бол толгоон дээрээс нь 2.5 кг жинтэй шаазан баар цохих юм. Тэгэхээр одоо яг энийг тараа жүжигтэй байгаа хүмүүст нэлээн болдроотой очих нь уу, үгүй юу гэдэг нь бол зөвхөн өөрсдөөс нь шалтгаална. За, тэгээ хоёр дугаар шат бол дуулж байгаа суглаад суудлынхаа байр нь солигдоно. Тэгэхээр ер нь дуугаа ерөнхий бүтэн цээжлэх ёстой гэсэн үг. За, гурав дугаар шат бол дууны дуулсан мөрнүүдээс нэг нэг мөр, мөрнүүдээс нэг нэг үг хасагдана. Аа. За, дараагийн шат. Яанаа л гээд. Яг тэр хасагдсан үгэн дээр ингээд тэгэл явах юм. Ерөнхийдөө гэхдээ та дөрвийг бол би зүгээр хангалттай даваад бүгдийг дуулна гэдэгт бол итгэлтэй байна. Нэг шат гурван боломжтой. Гурван удаа дуулна, гурван удаа оролдлого хийнэ. Тэгээд дуугаа ер нь бүтэн дуусгах зорилго. Нэг шат нь гурван удаа алдах боломжтой гэсэн үг тий. Доко ганцаараа дуулаа явж. Тэгээд одоо ямар дуу бас яахаас шалтгаална л даа. За, манай хэдэд бол сонгогдсон дуу бол Номин тас хамтлагийн Дурлчихжээ би гэдэг дуу. Их мэдчихгүй Гоё л да. Тоглол юм байна тий. За. Одоо бүх цаг үеийн хит дуунуудын нэг шүү дээ, тийм ээ. Бас караокены топ 50 бол нас залуу Номин тас хамтлагийн дууг одоо сонсож байгаагүй гэх тийм хүн бол байхгүй, тийм ээ. Тийм шүү дээ. Сонсч байсан ч гэсэн бас бай. Манай хоёр чинь жинзигээс хойш юм чинь гайгүй байлгүй дээ. Захынх бол ер нь гэхдээ магадлал Үгийг нь бага шүү. сайн мэдэхгүй л юм байна. Эвгүй юу ер нь. Яг Нэлээд орчин. Жинзет рүү орохгүй гэхдээ Яг Үгүй завсрын багшаа би хүн шүү дээ. жинзээ штэ. Өө жинзээ юм уу? Тийм штэ. Тэгвэл жинзээ бол бүр хэцүү юм байна даа. Бүр баларсан юм байна даа гэж. Юун түрүүнд дуугаа нэг сонсоод үзнэ. Тэгээд хэдүүлээ дуугаа сонсоод мөр мөр нь хэн хэн дээр яаж хуваарилагдах нь бүгдээрээ тэрийг үзэх нь байна. Амжилт хүсье. Тий, эхнээсээ явна. Судлаа. Эй, за. За, ерөнхий гайгүй. Яа, ерөнхийдөө л гайгүй. Нэг бүдэг бадаг. Бүдэг бадаг. Амар таг байна яана. Бас яг айгүй эргэлзээтэй юм байна. Эргэлзээтэй. Тийм төстэй үгнүүд солигддог юм байна. Тэгээ айгүй ийм юм байна, тийм ритм юм ара араасаа нүдээд байгаа юм байна те. Тэгэхээр жоохон хэцүү юм байна. Эсвэл дойл илүүдчих гээд байна. Бараг манай Жинзийн үеийнхэн илүү сайн мэдээд байгаа юм шүү. Би бол ёстой мэдэхгүй л байгаа. За яах гайгүй. Гайгүй байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүр эрүүл амттан амтлаг тараг. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч оюуныг гэрэлтүүлнэ Дидиш. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ караокети М караоке. За, нэвтрүүлгийн ивент тэтгэгч үндэсний үйлдвэрлэгч Хувьцаат компани амтлаг тараг. За мөн та 21 аймгийн хаана ч очсон, хаанаас ч байсан Дидиш телевизтэй болвол Дидиш ТV-тэй болвол за гэртээ хайртай дотныхоо хүмүүстэйгээ 815 дугаар суваг Дидиш караоке үзэснээс М караокеныхоо караокенуудаас дуугаа сонгоод хамтдаа дуулж хөгжилдөх 100% боломжтой гэдгийг хэлэхэд таатай байна. M Music Mongolia Streaming Service. Монгол, гадаад бүх цаг үеийн хит дуунуудыг хамгийн чанартайгаар сонс. Эх орноо таны мэдэх 21 аймгийн сонирхолтой мэдээллийг сонс. Дэлхийн хаана ч дуртай газраа гар утсаараа караокед. Хүссэн миксээ үүсгээд офлайнаар сонс бас дуул. M Music. За, нэвтрүүлгийн хамгийн эхний шатыг эхлэхэд бэлэн болсон. Анхцуулаас эхлэх нь байна. Дуу. За. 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 Тий. Зүгээр давчиж байгаа давталж байхгүй. Золоо. Золоо хурдлаа залхуурангуутлаа бүксийцсэн. Аа, за За одоо ойлголоо. За ойлголоо шүү хаа. За ер нь ингээд явчих үед бол арай жоохон Өгөөд явчих юм байна шүү дээ. Өгөө аваатай. Өгөө аваа. Би дууссан одоо чи гэдэг. Ингээд хийгээл өгье заа. Тий ингээд. За, дуулалт бол ямар ч асуудалгүй гэдгийг манай үзэгч нар бол сая харсан байх. Үгээл алдна уу гэхээс өнгө тоон алдна гэж бол байхгүй маань. Дээрэс нь яаж амилуулж дуулж байгааг бас харж байгаа. Нүд яг л чи бүр яг л дурлачихлаа сайн. Хоёр дахь оролдлого. Дурлчихжээ. Би дурлчихжээ. Бүүхэн явсаар зовлон би унлаа. Нэрийг чинь дуудан би шаналнаа. Дуудан би шаналнаа. Дугуйнийхтэй бас уйтгартай. Яа, буруу юм уу? Дуудан би шаналнаа. Дугуйнийхтэй бас уйтгартай. Яа, буруу юм уу? Баярлаа. Баярлаа. За, ашгүй ашгүй. Оо, та дуучин хүн байж. Хамгийн богино нэвтрүүлэг болох юм даа гэсэн чинь ашгүй алдлаа. За алдахдаа одоо хамгийн олон туршлагатай, маш олон дуутай. Номинтас хамтлагийнхантай ер нь яг үеийнхэн байж болохгүй. Байж ич. Бид бүхэнд одоо энэ Тийм байна. студид байгаа хамгийн чадварлаг дуучин маань алдлаа, баярлалаа. Баярлалаа. Докоо бид нар бүгд аймар гоё хинж явж байсан өөрөө. Олон хүн санаа зовчлоо л доо. За, хамгийн сүүлчийн оролдлого. За, ер нь бол эцний бадаг дуусаад дахилт руугаа орох гэж байсан, тийм ээ. Дууралчихжээ. Би дууралчихжээ. Бараа яа. Бараа тэ. Бараа. Бараа яа. Бараа тэ. Бараа. Дутуухан зүүдэндээ шаналдаггүй байна. А яад юм боллоо. Жаргадаг байжээ. Дутуу зүүдэндээ жаргана л даа. Дутуухан зүүд нэмэн жаргаал. Сая зөв явчлаа гэж бодсон. Ер нь тэгэхдээ болохгүй байхгүй, тийм ээ. Би бүр аягүй шанал бид дээр аймар өөртөө итгэлтэй бодлоо. Дутуухан зүүдний бас шаналж болох байхгүй даа. Дутуу зүүдэндээ хүн шаналмаар шүү дээ, уг нь бол. Тэ яг анхнаасаа энэ эдгээ жаргал гэж бичсэн. Хүн дээр болохоор жаргал байд. Тэгээ жаргал гэж бичсэн юм байна. За, тун амжилттай. Ер нь бол одоо нэгдүгээр бадгийнхаа хоёрдугаар бадаг руугаа бараг орох гэж ирсэн. Энд чинь ингээл ер нь дөхөөл байна л гэсэн үг шүү хэдүүлээ, тийм ээ. Даанч харамсалтай нэгдүгээр шат маань ингээ гурван ордлого маань гурвуулаа яваад дууслаа. Одоо яах вэ? Одоо тэгэл хоёрдугаар шат руугаа шилжиж. Ер нь нэг ч алдаж байгаагүй тийм баг байдгүй. Тийм баг ер нь байхгүй. Бүр өөрийнхөө дууг дуулаад ч нэг ч алдаагүй дуулсан оролцогч нар байхгүй. Тийм. Тэгэхээр хэцүү байхгүй. Баг нэг хэсэг санаа гутраад байгаа юм бол байхгүй. Энэ бол тун хэцүү. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүр эрүүл амттан амтлаг тараг. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч оюуны гэрэлтүүлэн Дидиш. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч гэртээ караокегийн М караоке. За, нэвтрүүлгийн маань эхний шатны гурван оролдлого гурвуулаа дууссан. Манайхны хамгийн дээд амжилт бол нэгдүгээр бадгаа бүтэн дуусаад ер нь хоёрдугаар бадаг руугаа шилжиж орох хичээл. Энэ бол дөхөөл байна гэсэн үг амжилт руугаа. Явж шүү тий. Ороод алдчихлаа. Тэгээд За, хоёрдугаар шат ингэн манайхаа. Сугалаа сугалуулна. Жаргал хийсэн тий. За, суудлынхаа тоог дарааллаа. Тэгээд сонгосон дарааллынхаа дагуу суудлаа сольж суух нь гэсэн үг. Яа, буцаад энийг сонгочихсон. Буцаад байраа сонгох бас магадлал бий, тийм ээ. За Зулаагаас эхлэе. Буцаад байраа сонгочвол яг тэрүүгээрээ суух. Байрандаа л байна. Өө би гоё гэж. Нэг үү. За, Зулаа. За. За, хэд хэддүгээр суудлаа? Би нэг. Нэг. Би байрандаа. Яа шүү. Баярлалаа. Би байраа сонгох юм байна. За, очкоор биш дээ, би энэ ч юм. За. За, манай эд чи алдах нь тодорхойлчлоо доо гэж. За, би ч яг алдлаа шүү. За, манайхаа. За, Золоо тийшээ очиод Учка хоёр дээр суугаад Ока гурлаа очсон юм байна. Нэрийг чинь Сугал дуудан би шаналнаа илүү. Тий. Дуудан биш. Бичил хуралдаадах юм тийм ээ. За, нэвтрүүлгийн 2 дугаар шат эхлэхээс өмнө бид бүхэнтэй хамтран ажиллагч TV телевиз болон M Karaoke хамтын бүтээл Funny Karaoke нэвтрүүлгийн маань 2 дугаар улирлын дугаараа та бүхэнд хүрж байгаа. Өнөөдрийн дугаарт бол манай улсын драмын Эрдэм театрын гайхалтай сайхан уран бүтээлчид маань бид бүхэнтэй хамт хамгийн хөгжилтэй караокены өрөөнд караокедож байна. За, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Сүү хувьцаат компани амтлаг тараг. За, 500 грамын савлгаатай, цаасан савлгаатай. За, ходоод гэдэсний одоо үйл ажиллагааг дэмжин Польшийн алдарт Зентис брендийн жимсний мөлхлөхтэй ийм гайхалтай сайхан амтлаг тараг маань хамтран ажиллаж орж ирж байгаа. Мөн адил за та 21 аймгийн аль ч нутаг бүсэд Дидиш ТV-тэй болвол Дидишийн сувагтай болвол Дидишийн 815 дугаар суваг Дидиш караоке сувагнаас. Гэр бүл хайртай дотныхоо хүмүүстэйгээ караоке одох 100% боломжтой шүү. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүр эрүүл амттан амтлаг тараг. Өдөр бүр эрүүл амттан амтлаг тараг. M Music Mongolia Streaming Service. Монгол, гадаад бүх цаг үеийн хит дуунуудыг хамгийн чанартайгаар сонс. Эх орноо таны мэдэх 21 аймгийн сонирхолтой мэдээллийг сонс. Дэлхийн хаана ч дуртай газраа гар утсаараа караокед. Хүссэн миксээ үүсгээд офлайнаар сонс бас дуул. M Music. Нэвтрүүлэг маань номин тал хамтлагийн би дурлчихжээ гэдэг гайхалтай сайхан хит бүтээлээр үргэлжилж байгаа. Амжилт хүсье 2 дугаар шат дахин 3 боломжтой. Хэдүүл бол 3 цохиулсан байгаа. 3 шатанд дахиад 3 цохиулах юм бол 9 цохиулна шүү дээ. Одоо больё. Одоо биш. Амжилт хүсье. Дурлчихжээ. Би дурлчихжээ. Буухан явсаар зовлонд би унлаа. Зовлонд би унлаа. Нэрийг чинь дуудан би шаналнаа. Дуудан би шаналнаа. Дэндүү гунигтай бас утгартай. Хүүхдийн шөнөө гунигтай бас уйтгартай. Хүүхдийн шөнөө. Дуулан би шаналнаа. Тусал нулимсны минь зовлон Бухан зүудний минь жаргал. Дэндүү гоё сайхан чамдаа. Би дурлчихжээ. За гоё шүү манайхаа. Одоо юу лээ? Одоо юу гэлээ? Хайрлчихжээ. Би хайрлчихжээ. Би хайрлчихжээ. За дуучин маань л алдаад байна. Хайнхын явсаар жаргалаа би оллоо юм байна. Тэгэхээр хайнхын гэдэг юм байна тий. Хайнхан гэдэг юм байна. Тийм ээ. Айгу хайнга явж байгаа л жаргалаа Та яг дандаа нам дээр түр. Ер нь тэгэж орж ирсэн баха. Хаяа хаяа л гэж орж Яг ирдэг. хаяа гэж шууд ам өөрөө хаяа гэж шүү. Үгүй гэхдээ нэрнгэс аймар эвгэн мэн тэ яг ингээд ингэсээр Мэдж байгаа мөртлөө. мэдж байгаа мөртлөө ингээд буруу хэсэгт нь орчих гээд чих шиг нэг. Гэхдээ хэдүүлээ бас ээлжид дуулж байгаа үгээ мэдэхгүй байгаа гэсэн мөртлөө маш гоё дуулж байна. Ер нь бол сая золоо молоо тэнд бүр хүүчтэй хядлаа. Би ч анх зулыг эхлэхээр за нээрээ л дурлачихлаа гэж. Яг л дурлаад эхэлж байгаа юм даа. Нээрээ л яг л дурлаад эхэлж шүү. Тэгээд араас нь Чикачин зүгээр энэ хоёр чи хослоо л ерөөсөө аваад авах гэж. Ер нь бол хэдтэй энэ дуугаа та дөрөв маань бол бас нэг тийм ээ. Номин талдтай ярьж байгаа. Тийм. За би дөрөв ер нь бас тийм ээ. Сонин те. За 20 дугаар шатны хамгийн эхний оролдлого. Ер нь амжилттай бас ахиулчлаа тийм ээ. За 20 дугаар шатны хоёр дахь оролдлого амжилт хүсье. Явсан. Дурлчихжээ. Би дурлчихжээ. Буухан явсаар зовлонд би унлаа. Зовлонд би унлаа. Шөнийн гүн найрамдаа. Нэрийг чинь дуудан би шаналнаа. Дуудан би шаналнаа. Дүү. Тийш анхаарал хандуулахаар болж. Хүн рүү яаж. Нэрийг чинь дуудан би шаналнаа. Дуудан би шаналнаа. Дүү. Тийш анхаарал.. Хүнд тэнд өөрөө л бодож хүнд жоохон амжилтандаа цадчихлаа. Яа, ямар инээдтэй вэ? Юу билээ дэндүү гунигтай те. Бас уйтгартай. За яах вэ? Хүн нэг алдаа л. Тэгээ Зулаа ерөөсөө алдахгүй байж исэн юм аа. Сая зүгээр өөрийнхөө алдахгүйгаа амжилтанд цадаж тэнд хүн лүү зааж ингэж байгаа. Йой, за. Байхгүй. За. На хаяага марталтай өгч. Хайнга хайнга мөртлөө айгүй хайнга. Үгүй айгүй хайнга байгаа байхгүй. За. За дуусгах нь үстэй ер нь. Одоо жоохон санаа зовмоор. Одоо бол ер нь нэвтрүүлгийн метраж болцоо ахаа. Одоо яг дуусга. Болио гэд. За. За, хоёрдугаар шатны хамгийн сүүлийн оролдлого. Яг энд яг яаж. Өхин хүлээж. Ер нь дууссан шүү. Саяны дахилтаа дуулаад хэдүүлээ нөгөө энэ хүртэл яваагүй болохоор мартчихлаа тийм ээ. Яг хичээлээр болдог юм. Тийм. Ер нь ховорхон ч гэсэн хайр чамтайгаа хаяа хаяахан уулзан би баяснаа тэгэл дэндүү гунигтай бас гэрэлтэй. Нам гүмхэн шөнөөр. Ерөнхий ингээд дуусах байжээ гэж. Тийм ээ. За ер нь бол 90% та 90% та хүрлээ шүү хэдүүл амжилттай гэсэн үг. За манайхаа. Даанч одоо тэгээд 3 дугаар шат руугаа шилжээд бүр хэцүү болно. Яа. 3 дугаар шат чинь нэлээ. За 3 дугаар шат бол ингэж шүү дээ. Дүрмийн дагуу дуулж ирсэн мөр болгоноос нэг нэг үг хасагдана. Тэгэхээр тэрийгээ сайн цээжилж авах нэ гэсэн үг. За хасагдж байгаа үгүүдийг хэлье. За хамгийн эхний Анхзулын дурлчихжээ би дурлчихжээ гэдэг мөрний дурлчихжээ хасагдлаа. Эхний юу? Хоёр сүүлийн. Сүүлийнх нь. Сүүлийн дурлчихжээ хасагдлаа. Дуугийнхын явсаар зовлонд би унлаа, зовлонд би унлаа гэдгийг хамгийн эхний зовлонд хасагдсан. Дуугийнхан явсаар зовлонд унлаа. А тэр зовлонд нь хэлэхгүй мэ те. Тий. Тэр нь хасагдчих. Дуугийнхан явсаар унлаа. А тэр арын зовлон А тэр нь бол байгаа. Дун шөнийн гүн нойрондоо гэдэг мөрний шөнийн хасагдсан. Дун гүн. За нэрийг чинь би дуудан би шанална, дуудан би шаналны хамгийн эхний шанал нь хасагдсан. Нэрийг чинь дуудан би шанална. What? За. За дэндүү гунигтай бас уйтгартай гэдэг мөрний гунигтай хасагдсан. Дэндүү бас уйтгартай. За хүү хүйтэн шөнөөр хүйтэн хасагдсан. Хүйтэн байхгүй. За бас дэндүү гунигтай бас уйтгартайгийн уйтгартай хасагдсан. Уйтгартай. Хөв хүйтэн шөнөөрийн шөнөөр хасагдсан. Хөв хүйтэн. Ууа. За дусал нулимсны минь зовлон. Зовлон хасагдсан. Дутуухан зүүдний минь жаргал зүүдний хасагдсан. Дутуухан жаргал. Дэндүү гоё сайхан чамдаагийн чамдаа хасагдсан. Дэндүү гоё сайхан. За ингээд шууд 2 дугаар бадаг руу орно. Ямар хэцүү. 2 дугаар бадгийн хайрладагчаа би хайрладагчаа хасагдаагүй бүтнээр байж байгаа. Хайнгахан явсаар жаргалаа би оллоо гэдгийн хайн жаргалаа. Ховорхон ч гэсэн хайрт чамтайгаа гэдгийн чамтайгаа. Хаяа хаяахан уулзан би баяснаагийн хамгийн эхний уулзан. Цаашаа ер нь ямар Энэ худлаа юм байна биш. За ингээд цаашаа ерөөсөө юу ч хасагдаагүй. Юу вэ? Ингээд цаашаа тахилтаа бөөнөрөө дууц. Тэгье. За манайхан амжилт амжилт. За. Шүү. 3 дугаар шат эхлэхэд бэлэн болсон. 3 дугаар шатанд дүрмийн дагуу дуулагдж байгаа, дуулж байгаа мөр болгоноос нэг нэг үг хасагдсан байгаа. Хасагдсан үгнүүдийг үзэгч та бүхэн сая бид нартай хамтдаа чеклсэн байх. За хэрвээ та гэртээ ингэж караокедож найз нөхдөөрөө хөгжилдөхийг хүсэх юм бол DDH TV-гийн 815 дугаар суваг дээр DDH караоке сувгаас гэртээ караокедож болно. Дараа яг өнөөдрийн дугаарыг бол бид бүхэн гар утасны аппликейшн M Music аппликейшнийг ашиглан дуугаа сонгон дуугаа плейлистэн дээр нь тавьж явж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд нэрээ хэлэхээ мартсан байна. Нэр тэгж байгаа шүү. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүр эрүүл амттан амтлаг тараг. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч оюуны гэрэлтүүлэн Дидиш. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч гэртээ караокедын М караоке. Ганцхан ч хүрч үзээгүй цэцэг юм уу? Тэрийг би чинь ингэж бодохоор. Дидиш караокег 815 дугаар сувгаар хүлээн авч үзэн гэр бүл найз нөхөдтэйгөө хөгжилтэй мөчүүдийг өнгөрүүлээрэй. За 3 дугаар шат. Дууралчихжээ. Би Дуухан явсаар унлаа. Зовлон би унлаа. Дун. Гүнэрэндээ. Нэрийг чинь дуудан би шаналнаа. Дэндүү. Ямар хэцүү юм. Дуудан би шаналнаа. Дэндүү. Ямар хэцүү юм. Аль нь нэлээд талбай. Ийш эхлэхдээ л мэдэгдлээ алдсан гэдэг. Гунигтай гэдэг үг хасагдсан шүү дээ. Дэндүү гэдэг. Дэндүү. Чи яа дэндүүгээ хэлээд Үгүй ингэ дээр аймар гоё зохиотой юм те дахиад явдаа наа. Хоёр бол ингэж байхгүй. Эндээс бүр гэд хамаг юм хаагаад бүр. Одоо яг хичээгээ. Санийгаа цаашаа явна шүү. Одоо хичээч би ойлгочлаа. Дэндүү. За манай зудаа ойлгосон юм чи эхлэе. Яг энэ ойлгосон дээр нь гялс эхлээд аваа. За хоёрдугаар бол хоёрдугаар бол явсаа. Дууралчихжээ. Би Дуухан явсаар унлаа. Зовлон би унлаа. Дун. Гүнэрэндээ. Нэрийг чинь дуудан би шаналнаа. Дэндүү бас уйтгартай. Хөв шөнөөр дэндүү. Дэндүү бас уйтгартай. Хөв шөнөөр дэндүү. Таных бол хамгийн төгсгөлийн уйтгартай л хасагдсан шүү дээ. Та намайг дуурайгаад тах юм. Аа. Ихтэй бас Үгүй хайчихсан байх уу тий. Чинийх зүг байсан мэт. Тэгээ миний зүг. Хүн арай гэж зүг явж байгаа. Үг хасагдаад дуулна гэдэг бол тун хэцүү. За, явах уу? Окей. Дууралчихжээ. Би Дуугахан явсаар унлаа. Зовлон би унлаа. Дүншин. Үн наранта. Нэрийг чинь дуудан би шанална. Дэндүү бас уйтгартай. Хөгжнөө дэндүү гунигтай бас Хүүхдэн Дуулан би шанална. Тусал нулимсны Тухан би жараа. Дэндүү гоё сайхан Би дууралчихжээ. Хайрлчихжээ. Би хайрлчихжээ. Хайхан явсаар би олоо. Жаргаа би олоо. Хайр Хаяа хаяахан би баяснаа. Уулзан би баяснаа. Дэндүү жаргалтай бас гэрэлтэй Хөгжнөө дэндүү жаргалтай бас гэрэлтэй нам гүнхшнөө чамтай уучлаа. Тусах нулимсны минь зовлон дотоорхон зүудний минь жаргал дэндүү гоё сайхан чамдаа би дурлахжээ. Гайхалтай амжилттай сайд авсан 3 дугаар шатны хамгийн сүүлийн оронд ороод авлаа. Албаар энэ метраж телевизийн нэвтрүүлгийн метражийг болгох гээд манай хийх. Зовлон дотоорхон зүудний минь жаргал дэндүү гоё сайхан чамдаа би дурлахжээ. Баяр хүргэе. За амжилттай сайд авсан. 3 дугаар шатны бүр давх давхдаа дуусгахдаа бүр мөрнөөс нь үг хасагддаг дээр давлаа. Энэ яг нөгөө урд нь ингэж бэлдээл ер нь биеинд суугаал байсных л байхгүй тийм ээ. Тэ тэгж байгаа л ер нь цээжлэгдчихнэ гэсэн үг шүү дээ. За ер нь эвгүй те. Эвгүй. Тий. Үгийг хасчихаар өөр эвгүй. Хамаг байдлыг анхаарах. Ингээ хамаг булчин чангарч тий. Тэгээ нөгөө хажуу талынхаа хүмүүсийг за Манай Зулаа ядаа ингээ надад тусалж байгаа. Ингэж байгаа өөрөө алдаа. За тэгтээ бол энэ дууг Номинтас хамтлагийн дурлчихжээ би гэдэг дууг бол маш гайхалтай сайхан амилуулж дуулсан гэдэгт бол манай үзэгч бүхэн бүгдээрээ үзэгч нар маань надтай санал нийлж байгаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүр эрүүл амттан амтлаг тараг. Өдөр бүр эрүүл амттан. Амтлаг тараг. ТВС телевиз М караокегийн хамтын бүтээл Funny Karaoke энэ удаагийн дугаарт маань Улсын драмын Эрдмийн театрын жүжигчид маань Номин цаас хамтлагийн дурлчихжээ би дуу гайхалтай сайхан амилуулж үзэгч та бүхэндээ хүргэлээ. Үйл ажиллагаан дээр хэрвээ авахыг хүсэх юм бол над руу холбогдоорой. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч хамтдаа караоке үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Уран бүтээлийн амжилтыг хүсье. Үзэгч бүгд түмэндээ бид бүхэнд гайхалтай сайхан жүжиг, гайхалтай сайхан уран бүтээлүүдээр бэлэг барьж байгаарай гэж үзэгч түмнийхээ өмнө ерөөж байна. За өнөөдрийн үйл ажиллагаа дууссан та бүхэндээ манай компани зүгээс за манай нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч М караокены гарын бэлэг. За баярлалаа. За хэдүүлээ одоо ажил дээрээ очиод та хэд маань энэ сайхан тоглоомоо тоглохыг хүсэх юм болвол гар утсан дээрээ M Music аппликейшнийг татаад шууд үгийг хасаал за ингээд дуулах чаддаг юм бол та нар. За мөн бэлэг дуусаагүй. Нэвтрүүлгийн маань ивээн тэтгэгч Сүү вебсайт компани одоо гарын бэлэг амтлаг тараг. Баярлалаа. Есэнд баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Сүү вебсайт компани. За одоо болно. Гэр бүлээр халуун дулаан уур амьсгал бүрдүүлэхэд тус болсон гэдэгт бол 100% итгэлтэй байна. За тэгэхээр M Music, M Karaoke, хамтын бүтээл Funny Karaoke нэвтрүүлэг, нэвтрүүлгийн тэтгэгч Сүү вебсайт компани амтлаг тараг DDH TV. DDH TV-гийн 815 дугаар суваг DDH Karaoke-нээс та ороод хамтдаа хөгжилдөж болно шүү. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Оо багш би Өдөр бүр эрүүл амттан. Амтлаг тараг. M Music Mongolia Streaming Service. Монгол, гадаад бүх цаг үеийн хит дуунуудыг хамгийн чанартайгаар сонс. Эх орноо танин мэдэх 21 аймгийн сонирхолтой мэдээллийг сонс. Дэлхийн хаана ч дуртай газраа гар утсаараа караокед. Хүссэн миксээ үүсгээд офлайнаар сонс бас дуул. M Music. Хооцонч үрж үзээгүй цэцэг юм уу? Тэрийг би чинь ингэж бодохоор. Дидиш караокег 815 дугаар сугаар хүлээн авч үзэн гэр бүл найз нөхөдтэйгөө хөгжилтэй мөчүүдийг өнгөрүүлээрэй..